гол нь хэрэглэгч шүү дээ. Наадханд ч тэгээ зах зээл байгаа юм. 500 мянган бодлоо авчих шүү дээ. Бүгд ирчүүд. We open in all Europe. Now we will open here. It is good. Итальяс. Хөдөлж гинэ. Are you sure? Yes. No! Ийм амархан бичих гэж яаж мэдлээ? Одоо очлаа. Чи нэг ямар үнтэй гэж мэдэхгүй байна. Тэр ч юу их мэддэг залуу шүү. Би ч гэсэн тэгж бодчих. Бүх ороо гэталт хийх юм байна. Би нэг дээр харсан. Good luck. Thank you. Is it for every man? Only for real men.